хүн төрж дараа нь өхөж бас дахин төрнө. Ингэж хүний амьдралын тойрог энгийн хэвээр зогсолтгүй үргэлжилсээр. Гэсэн хэдий ч амьдралын энэ тойрог хэлбэр хэмжээ химнэл айзмаасаа эхлээд олон янз байх юм. Өнгөтэй өөдрөг, гэрэлтэй гэгээтэй нэгэн байхад гутаж гундсан хөөрхий нэгэн ч амьдрчил байна. Энэ бүхэн хинээс юунаас болдгийг хэлж мэдэхгүй ч харин хийсэн бүтээснэтэй, хэлсэн ярьсан зүйлтэй, дурсах дурсамжтай, дуусгах нэртэй хүмүүсийн амьдрал бидэнд үлгэр дуурайл, бахархал болох учиртай. Ийм л эгэл нэгэн буурал ирдэг хүнтэй уулзаж түүний амьдралын тойргийн хим хэмнэлийн тухай хөөрөлдсөн юм. Хамтайгаа холбож мэдсэн үндэл бид хоёр бол нэг амьдралын бүхэл бүтэн том хөлгөн судрыг бий болгочээ гэж. Энэ хөлгөн судр бол аз болоход их сайхан өнг бүтэг хөг айсмар бүтсэн. Бид хоёрыг байхгүй ч энэ догорч байх ёстой юм гэж ийм одоо санаагаар хэлсэн байдаг. Тэгэхээр амьдрал бол ийм л юм байна л да юм. Олон хөв айцтай, олон мөнгө бутагтай. Тэр чигээрээ сэтгэлийн одоо дуудлагаар бүтч байдаг. Азтай, жаргалтай илүү. Гэхдээ энэ азтай, жаргалтай амьдрана, азтай, жаргалтай байна гэдэг бол өөрснөөс нь шалтгаалх зүйл гэж өөрснөө бодох ойлгоцсон доо тийм. Өөрснөөс нь шалтгаална гэдэг нь юу ах вэ гэхээр л хүн гэдэг бол сэтгэлийн амт юм. Тэгээд би нэгэнтээ бас хэлсэн санагдаж байна. Нэг номонд байх хэвээр. Эцэг их ханижлээ хайрлаж явсуу гэж өөртөө захиж амьдсан нь талаар болсон ч өөнийг би хүмүүст чинь гүйлэн захиж байна гэж. Одоо ч би нүнийг захимаар. Үгний захимаар. Бүгдийг энэ орчлон ертөнцийн бүх хүмүүс та хайрлаж инэрч ойр татны хүлээж авч ойр татны байж эндэж энэ амьдралыг уулсан нөхцөлд амьдрал үлэн сайхан хэлээ. Түүнийг Герман улсад аспирантурт сурч байхад шинжлэх ухааны гавьяатай ажилтан академич Бадгагаа ирж хэсэг аспирантуудтай уулзсан юм. Хоёр сайхан хүүхдээ цаг бусаар алдчихад удаагүй байгаа түнтэй уулзна гэхээс зүрх шимширч байхад Бадгагаа хүүхдүүд минь амьдрал сайхан шүү сайхан гэж хэлсэн нь амьдралд ухаалаг хатуу жилтэй төвчээртэй байхын ухаарлыг арилсан гэсэн юм. Нас баг цус шингэн эцэг их хилгэн саднасаа хол тэр үед ухаанд хүний хэлсэн ганц үг ямар их ухаарал бодрлыг дүүнд авчирсныг таашгүй. 10 төгсөлтөө дотор байранд байж байгаа даа үеж мэн цаашаавар 150-60 км алсад байгаа. Ингээ зөвлөх боломжгүй байсан учраас толгойд агаад анхныхаа шийдвэрээ гаргацсан тэр. Тэрийг л аав ээж нь аамаа батчихсан. За яах вэ? Миний буюуад нэг юм шиг тэр. Энэ батлахтаа бол нэг 2-3-4 цаг багтарч хийж батлсан юм даа чаас. Яг гэртээ яваад ирсэн манай тэн нэг одоо тэ хөвөрчсэн юм ясын цөмөрө баргаатай дун дээр хашаан дэрлүүлжсэн. Тэгэл нэг маач тэмдэл байж лээ. За миний хөө сургуулаа төгсчлөө. Яахаар болов зөвлөлтөл батал сурахаар боллоо гэсэн чинь тэгээд дуугүй болсон. За нөгөөдхийг дуулсан ээж амаа гэж ээжийн ирж цөмөрөө зүгээр ойлсон дуулсан гэж чинь мага цаа зарахулж юм гэсэн тий адилхан байсан биш үү одоо бодоход. Нэг зэрэг маань хамгийн том хөлт нь би. Тэгээд төө хаал одоо өстой тэр цөлгөнд явж байгаа юм шиг байсан баг. Цоо жаа За миний хувьд том сураад иргэл миний шийдвэрийг баталчихсан. Эх орны дайны үед хортой ус уугаад үхэхээс наагур ам гарч нутагтаа ирсэн цөөхөн хүний нэгэн лагагаан эцэг. Айлын ууган хүү лавга багасаа л бие муутай аавыгаа хараад хідэн дүү нарыгаа авч явах хүндхэн үүрэг хариуцлага хүмсрэлсэн гэдэг. Гэр орноос хол эрдмийн мөрхөн замсан нь түүний ухаарлах ухамсрыг нь улам баттгсан нь лавтай. Тэгээ 10 төгсөөд Оросод явахтаа 2-3 үүрэг зэрэгт өөртөө чимээг үхэн шиг амлалт авсан байдаг. Нэг нь Оросод явсан хүн архичин болдгийн үлэг архинаас л холын үн гэсэн амлалт авсан. Энэ үнэг насан турштай байлгүйсэн. Амсаачгүй. Тэгвэр Монголын архийг ачаад олон улс өвцгсэлэнд явж байхдаа ч үнэг архинаас амсаж байгаагүй.
За хоёр дахь юм нь хитэн дүүнэртэй нэг яг үлгэр жишээл явахгүй бол намайг л ямар байна яг л одоо тэр тиймэрхүү мэхтэй энэ хитэн дүүнэр болно. Айгуул бол тэгээд эцэгхийн нэр хөөцсөн жалгад багтахгүй юм надад болно гэж дандаа эргэжтэй холбоолдог бас. Иннээс их айж имэж бас өөртөө их зориг болгож бас. Бас нэг юм нь урсаж явж байгаа юм байна, бас залуу хүн байна. Орос октод руу харж болохгүй, шигтэж болохгүй л гэж бодсон юм. Гэхдээ чинь Валтер гэдэг нэг эцэг ихтэй одоо гай таарад бас нэг орос охинтой найзалчихвал юу болох вэ? Тэр чинь энийг бас нэлээд том тийм зориг болгосон юм шүү. Ийм энгийн зориг амлалт түүний туулж өнгөрүүлсэн амжилт бүтээл аз жаргалаар дүүрэн амьдралынх нь чиг баримжаа суужин нь бос юм. Эцэг ихийн хайр, нутгийн зон олны итгэл найдварын хариуг хичээл зүтгэл, сурлага, хөдөлмөр, хүмүүжлэрээ харуулнаа гэж бодож явсан нь алстаа түүний амжилт бүтээлийн ололт нээлтүүдийн өрс зүрийг нь тавьсан байна. Бүр багасаа эцэгхээ баярлуулах тийм хүсэл би хөдлөж явсан юм. Ядчил аав маань нүүхээс их халгадаг юм байсан. Нүүдэл ихлээр бүр зүгээр амь бүр бачимдчих. Тэгэхээр овоо том болоод нэг 5-6 дугаарын хүрээд ирэхээр зэрэг аавгаа байхгүй амтан бараадад нүрчдэг болсон. Өө аав маань ирээд ямар баяртай байдаг байсан гэсэн. Овоо том болсон хойноо нэг хоёр шуудаа сангинд үчигэд хоёр шуудаатай сангинд үчигдэхдээ овоо том 92 хилтэй энэ төр байлаа шүү дээ барилдаж байдаг. Хоёр мөрөн дээрээ тавьчаад нэг 7-8 км явж ирээд төс хийтэл хаяад яг тэр тийм хайж байгаа бачаагаас мэдгүй л ясан л да. Харин аавыгаа баярлал уснаа мэдсэн. Өө миний үуч хүний зэрэг төрцөн байна. Том болцсон байна гэж. Гэх мэтлэнгээр багаасаа ер нь бас нэг их том бодож явсан юм бол эцэгхээ яаж баярлуулах юм чи ганцхан миний ажил биш л дээ. Энэ чинь Монгол хүний нэг хонцгой чанар шүү дээ. Хамаг юма тэр бүр хүүхдтэй бүр харамгүй цөмийн өгөөд тэр хүнд юм юу байх вэ? Ганцхан тэр юм биш л дээ. Тэр бүх хайрыг, тэр бүх сэтгэлийг, бүх хүмүүсийг бүгдтэй зориулаад ингээд хамгийн сүлд тэднээс тэднийхээ дэргэдлийг нүд амжихгүй. За нэг хөлөө өгчүүлээ ч гэдэг юм уу. Эсвэл одоо ясаа бариулаа ч гэдэг юм уу. Өчүүхэн одоо тийм ээ. Өгн бодоход өчүүхэн. Ингээд л ерөөсө хариунд гүйцээ. Эцэгхийн ачиг хариуцж байгаа. Нөгөө хүн ч одоо бүөн сэтгэлийн жаргал эдлээд л ингээд тусчихдаг. Энэ бол ер нь хуурхан шүү. Миний эцэгэд мөнгө төгрөг байгаагүй, төрөнг байгаагүй. Хэдэн сайхан морь байсан, хэдэн сайлуун нэг байсан. За тэрэндээ байгаа юмдаа одоо сэтгэл хангалуун байсан. Ихээхэн жаргалтай амьдсан миний эцэг. Концхан миний эцэг хүшээ. Юусан миний л мэдэх манаа мэдэхгүй. Тэр сайхан үүгүй төгшөд ямар ч их жаргалаар амьдсан бол эсвэл жаргал юунд байна вэ гэхээр угаасаа сэтгэлийн амгалт. Байгаа бүх юмдаа л хангалуун. Хэдэн хүүхдний яах вэ? Ингээл гэрээ тойроод, өөрийн тойроод л хамт айлсаад л тэрний нэг бүрэн бүтэн ирүүл сарвал өсч өдөөж байгааг харахад одоо тэгэл бидний жаргал юм ба шүү дээ. Тэгээ тэгэл одоо идэх болтой, өмсөх хурцтай. Юу юу хэрэгтэй юм бэ? Ийм агуу их жаргалаар жаргасан усвал Монголын артам шүү тэр үү. Энэ гуайтч загнуулж, тэр гуайтч зэмлүүлээд, химгуанч байсан хүний хүүхэд эн тэр гихгүй, буруу хэрэг хийвэл зэмлээд, зөв зөвл хийвэл магтаад. Нутгийн хөгшчүүд бүгд л бидний хүмүүжүүлсэндээ. Өдий дайтай яваа минь тэдний минь лач. Надад итгэж, надад найдаж байхад нь би хүншгэл байх ёстой гэж боддог байлаа. Гадаадд сургууль сурч байхад минь хүртэл эцэг их шиг минь үргэлж захаа бичиж, сургаал захаа сай хайрлана. Ингээд би нутаг оронтойгоо нутгийнхаа хөгшчүүлтэд хүн холбоотой өслөдөө хэмээн лавга доктор сэтгэл тогтлон хуучилсан. Одоо би 10 жилийн мосон багш нар хаач гэсэн их өрөвдөж бодож байдаг. Ер нь нүднийгээ бодоход миний баг нулимс гарах гэж шүү. Тэр чинь өвлөг бүр чин сэтгэлээсээ би тэдэнд тэгж уусч нэгдсэн байдаг. Одоо өөрийнхөө хүүхдгийг хайчаад бидний сайн хүн болох, номтой хүн, сайн хүн болох гэдэг хэдэн багш нар маань зоот нүүдэн бүр илдвээр бидний сайн хүн болох гэж чаддаг арга хэрглэж байлаа шүү дээ. Эннийхэн төлөө баярлж чаддаг. Тэгэхээр амьдрал бол ер нь ийм их сайхан шүү. Ер нь их уужимхан
Монголын монголчуудын амьдрал бол одоо нэг шиг өнөдр шиг юм бачинцсан, бачуурсан ийм хачирхалтай мухаа байхгүй. Тэр настангууд энэ тэр уул шиг төшөвтэй, нам бутаагүй зүгээр хэний төссөн үнэхээр алдсахгүй. Би жинхэнэ хүн хүмүүсийн дотор амьдарч гэсэн. Үнэхээр одоо хүн гэж хин бэ гэдгийг тэгтээ ойлгосон л гэсэн. Тэрээр амьдралынхаа 15 жилийг хүний нутагт өнгөрүүлж эрдэм шинжилгээ, судалгааны ажил хийж байхдаа өөрийн өвгүүд ба чамгүй судалсан нэгэн. Өнөөгийн бидний болоод гадаад ертөнцийнхний тодорхойлсноор харанхуй бүдүүлэг, бичиг үсэггүй, соёлгүй гэх 13 дугаар зууны үеийг одоогийнхтай харьцуулан судалсан юм. Ингээд нөгөө төлөгийг судлаад үзээд байсан чинь юу бичиг үсэггүй бүдүүлэг байх вэ? Өнөөдрийн мэддэггүй шинэл ухааны мэдлэгүүдийг амьдралд хэрэгжүүлсэн, үйлдвэрлэх хүч болгож ашигласан, өөрсдөө зөв авч хүн болох гэж ашигласан тэр шинэл ухааны мэдлэгүүд бараг цорын ганц атом байх юм шиг гайхаж биш гээд ашгүй. Энэ монголчууд айхтар том програм хангамжийг бий болгосон байж. Энэ нь бүр хүний санаанд орно. Өдрийн ганцхан хоол. Ганцхан хоолоор хүч чадалтай болно. Эсвэл бүр хоолгүй байвал хүч чадалтай болно. Гэхдээ нэг ч одоо зөвхөн төсөөлөхийн арга байхгүй шүү дээ. Их хэд төлөвчтэй болно гэж бид цөмөрөл бодож байгаа шүү дээ. Гэтэл зүгээр хүчтэй болохыг хоолгүй байвал хүчтэй бол. Их л баг гэдэг нь хүчтэй байна. Ийм програм хэрэгжүүлсэн. Яруусе их л баг гэдэг юм бол ганцхан удаа идэхэр зэрэг тэр хүн оюун санааны их өндөр хөгжил төрнө. Хүч чадлын одоо туулах чадварын эрүүл мэндийн их өндөр хөгжил төрнө гэсэн ийм одоо програм хангамжийг болсон байдгийг. Хүний биед биеийн жингийн 3/2-тай тэнцэх хэмжээний гидсний микробууд байдаг. Эртний монголчууд энэ микробуудаа бүтцийг нь сайжруулах зорилгоор л өдөрт ердөө ганц удаа хоолддог гэжээ. Өнөөгийн шинжлэх ухаан энэ микробуудын бүтцийг сайжруулахад айраг, тараг, эйзгий гих мэт зүйл хамгийн их хэрэгтэй гэж баталсан. Гэтэл энэ зарчмыг хаа тэртээ 13 дугаар зуунд Монгол улс үндэстэн даяараа хэрэгжүүлж байсан байх юм. Энэ програм хангамжийнхаа хүчээр юу болсон гэхээр дэлхийн дайнд монголчууд дэлхийн эзэн гэдэг нь өөрөө тодорхой болсон байсан. Тэнгэрт бичээстэй байжлтай харддаг гэдэг. Яагаад гэвэл ерөөсөө ийм шинжлэх ухааны үндэстэй програм хангамжийнхаа хүчээр тэд нэгдүгээр ирүүл байсан. Тэгэхээр өнөөдрийн судалгаагаар бол цагаан хоолтон махны хоолтноос зүрхний өвчнөр өвчлөх нь 90-95% байх гэж Оросын судлаач Аритта гэдэг нь судалсан. Бараг өвчлөхгүй гэсэн үг шүү дээ. 5% өвчлөл өвчлөл. Бас одоо Орол Арсайл гэж Америкийн судлаач махан хоолтой 15-19 үндэстэйг судлахад хавдрын өвчнөр бүгдд нь өрнөлттэй байсан бол мах их баг хэргэлдэг буюу цагаан хоолтой 35 үндэстэйг судлахад ерөөсөө хавдрын өвчнөр өрнөлттэй нэг тохиол байгаа гэсэн судалгаа байсан. Энэ чинь эртний монголчуудын шинжлэх ухаанч одоо програм хангамжийн үр дүн хэлээд байгаа байхгүй. Тэр үед Монгол төрч тагнуул хэд 2 жилээр байсан Карпини, Италийн ламнар, Францын Рублих нарын ламнарын гүрэн тэмдэглэсэн байдаг юм л та. Ерөөсөө ороод нэг юм өгөхийн өвлөл өглөөний 2 цаг цаагаар өдөрч хоосон юм аа. Ороо яах мах гэдэг шиг л. Зунаас ихлээр тэр зуны энэ өрн цагт нь бол ам ав авлаа гэвэл цагаа дээр олно л гэж. За тэгээд тэд бас биш ч юм. Бас тэд ихтэй чертэй монголчуудад хэлж 1-2 хоног юу ч идэж уугаагүй хэрнээ ирсэн цанга чарам огт мэддэг. Нэг их баян сэтгэл өсөлтөө олно гэж байгаач. Одоо тэдний хэрхэн баян сэтгэл өсдөө зэрэг тэр хоол идэхгүй тэр монголчууд бол нэг хүндсэн дорой юмнууд явах хэрэгтэй байх нь шүү дээ.